Кубын ирмэг нь 12 м бол эзэлхэн байгаа труугийн талбайг олоорой. За, куб гэдэг дүрс маань бидний өмнө нь үзсэн квадрат. Энэ квадрат маань биет болоод ирэхээрээ куб дүрсийг үүсгэж байгаа. Куб дүрсний бүх тал нь тэнцүү. За, тал буюу ирмэг нь 12 м гэдэг өгөгдсөн байна. Тэгвэл бүгдээрээ талбай нь хэд бэ? Талбайн гадаргуун хэмжээ. Тэгээд эзэлхүүнийг олцгооё. За, ингээхийн тулд талбай тэнцүү А гүржих нь А гэсэн томьёогоор орлуулж чадна. За, S тэнцүү 12 гэдэг өгөгдсөн байгаа учраас 12 метрийг үржих нь 12 м тэнцүү 144 м квадрат. За, метр квадрат гэж бичсэн ч болно. За, тэгвэл гадаргуун талбай нь хэд юм бэ гэдгийг олъё. Талбай нь 144 м квадрат гээд гараад ирлээ. Энэ бол квадрат, энд квадрат дүрс гэж үзэх юм бол энэ байгаа. Тэгэхээр энэ куб маань нийт 6 талтай учраас 6 талаар нь үржүүлээд өгч. Тэгээд 864 м квадрат. За, тэгвэл эзэлхүүн нь олъё. А А-гаар үржинэ. Гурван талын хооронд нь 3 удаа үржиж өгч гэсэн. За, эзэлхүүн тэнцүү 12 метрийг үржих нь 12 метр үржих нь 12 метр. Эзэлхүүн тэнцүү 1728 метр. За, метр метрээр үржиж дахиад метрээр үржихээр метр куб гарнаа. Үүнийг метр куб гэж тэмдэглэсэн ч болно. За, ингэж болно.